I'm a nice guy. Liquor in my cup, I gotta really toughen up. Yeah, nurse strap. Hey yo, you it's Han? Teach you? За тэгэхээр өнөөдөр хэдүүлээ читаг эмчлэг дээр сонирхолтой зүйлс хийх болно. Хамгийн түрүүнд хэдүүлээ хамт тоглолтог хиттэйг ачиж уул гэж бодож байна. Тэгээд би тэдрийг ямар хувцтай, ямар юутай стратеги явж байгааг мэдэхгүй. Тэд нар ч намайг бас мэдэхгүй бах. Би тэгээд бас хүмүүсийнхээ хүсэл дээр улаан машинаа цагаан болгосон байгаа. Тэгээд сүүлд нөгөө нэг та нар мэдж байгаа бол яг энэ баруун дээд болонд гарч байгаа бичлэг дээр юу яасан байгаа. Би баруун дээд болон чайлээ. Энэ болон дээр гарсан бичлэгэн дээр нэг том даалгавар гүйцэтгээд бас овоо хэдэн цаас алсан байгаа. Тэгээ тэрүүгээр бас өөрийгөө милаагаад машин авсан байт юм аа. Гэтэ өлгтөө засан масарт орж яриа амжааг байна. За тэгээ уулзгаа хаана уулзах вэ гэхэл кино театрын урд гэсэн. Тэгээ дөрмийн дагуу казино ороод нэг бичлэгэн дээр нэг ганц машин унагчмаар авах юм таа навш гэж. За тэгэхээр одоо хэн ирж байгаа вэ? Хүү гэж ирж гинөө. Ергээд болол цаг барьдгаараа би бол хамгийн түрүүнд ирсэн байгаа. Тэгээд цаг барьдгаа хүмүүс. За энэ coming. Хүмүүс ээ. Энэ бол гүтгдэг. Гэж өөрөө л хэлсэн. Дараа нь биднийг ингэж байна. Та бүхэн төжигийн одоо ингээд үн цэрэг харлаа. Та нар хүнд нэтхээ өөртөө л мэдээ. Өөртөө л ийм л байна. Ергээдээ болол манай хүүгийн зол бол нэг night club бодлож авсанаас хойш данс нь ирс ихсэн байгаа. Тэгээд машин дэсэн гэсэн шал өөр хувцс мувцлалт нь гэсэн шал өөр болсныг та нар бас харж байна. Тэгээд мөнгө хаанаас орж ирсэн? Нота. Тэг хүүгээс ирсэн нэг сайхан ламборжини унаад ирсэн байна. Йоо, миний машин бүр дэшиг гарч чадтуна. Ямар машин тэр? Ямар машин тэр? Өксүр газар уу? Чи өксүр газар. Чаах ямар хачаа. Засвар. Ас чин чай та чи юу унцсан бэ? За одоо тавхын map-ын дээрээс харах юм бол юу гэх юм. Энд энэ. Миллиметр. Энэ ямар машин болоод ийм удаан явдаг. Казах, за одоо казах. Энд тэгээ дэшээ гарах гэдээ ядацсан. Уу халаадтай явж байгаа суулга халаад нь ч байхгүй болчих. Эй юу яцхан манайха эй та нар ингээд манай казуга ток шоунд оролцож байна. Бүгд өмдө тайлцгаагаар. Арай арай. Халаадтайсан халаада яатсан юм. Яа нэ. Чи юу вэ? Энэ нь чи ламба мамба ондролцсон юм. Чи хэзээ болцсон юм бэ? Наа. Чи хэзээ юм бэ сия? Хутаг барьцаа очсон шүү чам дээр. Са яач үсэрсэн бэ? Яа хүүхдээ. Юу болоод наа. За манайха алга гэхгүй шүү. За одоо хамгийн цаг хамгийн муу байдгаар айл наах ирж байна. За арай арай. Тавснаас дараа хүүе энэ миний машин дээр гард хүүе болоо чи. Хүүе энэ уртлын цонг хаглаа яцсан чи энэ. Энэ одоо юу вэ хүүхдээ? Йоо, энэ машин юм байхгүй байна. Йоо, энэ одоо юу вэ? Дугуй могоо. Арттай бүр кола моло хийцээ. Мөргөлдөх бай. За болошо, машинасаа буулаа. За одоо хувцлалтыг харах юм бэ. Өөр өөртөө гэсэн өргөмж хувцлалтаа. А энэ одоо юу юм бэ? Яхуу. Ямар ч машин юм, ямар ч хувцс өмссөн аа гэмчихгүй байна. Касах бол үнэн өрмөт байх хэвчтэй. Онда мондаг ангил уугаал явж идэг. Та нар хартаа, та нар хартаа би төр ингээ арч. Ийм л энэ. Хамгийн ялгаатай хоёр нь өнөө бичлэг. Ховцтын яг ийм хоёр төйл нь бүр хүүгийн зөвхөр болохоор яг ин дундуур нь яваад байгаа хөө. Дүрээ. Хихүүди. Нуу ганц мопед гард бүр тотглолцсон боёо. Хөөе сэмэр машин гоогт энэ. Тэр том жир болчиход байгаа юм уу? Эдэ бигэс машин оноо тэ. За эдэлээ шууд казино орох уу? Тэгээ. Казино орж нэг машин унгаач махаа. Дөрмийн дагуу казино орно. Тэгээ бид нар дотроос шинэ клуб яа. Тэ хүүди бигний $240,000. Миний $240,000 доллар ёо.
우정왕 파티야. 야. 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 야, 미니 메신이 도건 먹쇼 닭살 진짜. 니구디. 요, 요. 요, 다 간나가 간 간나가 가는 간나력거든. 근데 가석 잤죠. 티셔츠 몇몇 빗다가 호러 같은 이거 같은데. 호러 같은 이거 진짜 구체하고 같은데. 그렇게 니 피자 딜리버리 몇피 던트. 저 영화래 영화래 야초. 엽진 나도 죽수 이 아, 저 하나 쓴 돌 죽게 뭐. 되게 진짜. 아, 저 피 죽게 아, 저 하셔. 할 따라 피 죽게. 여 짬탈 때래 짬탈 때래 하는 애써 토레 두기 예쁘디 예쁘디 오 가라 이 야 오 예 미니 떼구려 미니 사이 아 사이 떠들면 신기 덤으로 트레이닝 니까 바가 빼고 떠지 Миний 200 сая мянган доллар. Энэ. Оо, энэ нэн. Оо, тэр юм уу? Үй, хөөй. Үй, Монгол танц байгаа бэ та байна уу? Монгол танц байгаа. Танц юм байгаа шүү. Чи хашаа вэ, чи? Йоо. Би өсөхөрийн юу ч болдгоо нэ. 240 мянган долларын машин чаавас мод бас гарцсан. Casino. Оо, Casino дээр яг ирцэн байдаг боё юм аа. Ёй. Оо, энэ хамар дээр ялаас оцсон баг. Ёо, миний 240 байгаа. 240 ягаад гэж яриад байна гэдэг. Үй, сайн юу дэлбэрч вэ? Аа, шинэ машин чи бас бом бом юу хүүди. Аа, энэ машин юм унгаагаад байна. Энэ юу юм бэ? Ёй. Ёй. Ёо, тас. Юу хүүди. Миний хаалга. Хай дэмдө. Энэ хүү бүр зүгтцэн явж идэг шүү. Йоо, энэ миний машин анх биш тийм ямар гоё машин байлаа. Хэдэн минутын нэг 5 минутын дотор ийм болчихдаг. За за бүр байхгүй боллоо. Би зүгээр парклчихсэн. Ой нөгөө. Ши ори ори. Хүши энэ хүмүүс хизээд өгцэн цагдаа магдан. Ши ори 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 гэлцэн. Заарэ. Заарэ цагтаа нар мөг гаж таа. Хара үзье. Годамжаар тэгэж бандаж дээ бодох гэж байгаа шүү дээ. Даймонд. Өнөөдөр машиний чийслээ. Таалагч. Энэ надад байдг юм бэ? Аа. Аа, юу тэр юм шивэ? Юу юу юу. Миний болох юм байгаа чаас. За, дөрвийн дага хүү гэцчээрэй. Манай цагаан зал цагаан малгайтай цагаан үстэй цагаан бэлэтэй хар хөлтэй цагаан арьстай залах юм. Оршуулган дээр үг хэлдэг хүм. Хүй хүй. Оршуулган энд энд болохоор оршуул оршуулга өмөлдөг хүм. Яа я машинтай нилээ ойрхон байлаа шүү. За одоо би чи ямар хופцаач юу? За. За илүү. Хөтлөө гэдэг өчөө энэ нэг ганц хүүхний яаж аа өнгөрөө явчихлаа. Тэнчээ өнгөрөө явчихлаа. 7500 RP. Нэвсэнгүй. За энэ нэг хүнийг ядаж энэ хувцас таарна даа энэ хүнд. Тэр өмдөө нь хардаа зүр зүрх мөрлөх ягаан зүрх мөрлөх. Сэрсэн би. Хүш энэ эгүүцсэн шүү. Энэ эгүүцсэн. Энэ эгүүцсэн шүү. Яа. Яа. Чинчаа манайдэ. За. Манай улаан толгойд шар ивэрт эвгүй хувцалт. Онцгой нэгэн аа. Чи дахиад нэг хувцастай байсан бол баг унгаах байсан байх. За. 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 Энэ хүн зөндөө машин байгаа машин бити таарсан. Таарсангүй. Дискаунт гэнэ үү? Дискаунт. Уу. Хитэв ин дискаунт. Unlocked. Дискаунт unlocked. Dog tease гэнэ үү? Dog tease гэж юу гэсэн юм? Мэдгүй. Америкчууд ойлгохгүй юм уу?
Яа. Яа, мэш дэмэт гэлж. Мэш энийг дөрүүлээ босч л да. Дөрүүлээ дээр юу баслаа. Нэг аймаг сөрөөч өөстэй. Тэгснээ энийг ганц машиныг госч чадахгүй. Би соёлтой хүн шүү. Оо, соёлтой хүн тэгээд ийм нэг улаан маск өмсчээд олон нийтийн газар явчихдаг. Нөгөө соёлтой хүмүүс танаад ирээсэ юу байхгүй байхгүй. Аа. Ис минимум машин. Одоо ч нөгөө нэг жигдрэн гээд байгаа л тийм. Тэгээ одоо хэдэлээ бид нар шинэ груп клаб нээсэн байгаа. Roma Club гээд. Хүү юм яах гэтна. Тэгээд клабын уулзалт одоо хэдэн минутын дараа болно. Тэгээ клабын уулзалтаар уулзцаа. 2000 years later. Энэ мо тэнийг мотоциклик бигээс эвдэт хийн. Энэ үн тэнийг мотоциклик. Миний мотоциклик яа даа. Энэ мо ясэн ерван мотоциклик. Гүй энийг дөрөнд дугатаа эвдрээч ч юм уу. Энийг зөвхөн мотоцикл зодж яддаг. За тэгэхээр ерөнхийдөө одоо Chroma-гийн group нэгсэн баг бид дөрөвөн дотор. Тэгээд ямар ч гэсэн би нэг улаанага одоо улаанаа гэдэг нь өгсөн шүү дээ. Улаанаатайгаа энд хүрээд ирсэн. Мэдээж цаг барьдгаар хамгийн түрүүнд ирнэ. За тэгээд одоо дараа за дараагийн Chroma-тай залууг үрж байна. Үрж байна. Юу хүү. Би манай хүн жоохон уурд байгаа. За энэ чинээс Google-ийн тасхар гэдэг нэртэй. Цэнхэр юутай Chrome орж ирж байна. Хараа, хүн гэсэн өөрөө хав хараад. За, манай хоёр хар. Миний гутлын өнгө, миний машины өнгөтэй яаж гоё нийцэж байгааг та нар сарч болно. Энэ бол үнэхээр гоё нийц чинь. За, дараагийн ахыг одоо үрж байна. Үрж байна. Үрж байна. За, энэ ах бол одоо Mapito болоод юути ёо. Энджээс жоохон холт ёо. Энд ингэ стоот та таарна. Энэ таад их доороо гэрэлтэй юу? Гэрэлтэй. За энэг сайхан Chroma ёо. Үйш сохч. За энэ бол одоо манай тасаахын шинэлэн Chroma байна. А галтгансан өнгөтэй. Өөрө говцаа өмсөөч ээ. Ногоо доогшоо асан гэрэлтэй. Йоо, ингэхгүй. Би доороо маараа гэрэл хийгээгүй юм шүү дээ. Зүгээрээ, зүгээрээ, зүгээр, зүгээр, зүгээр. За, дараа чи. Очиж байна. Дараа чи. Хийж идэх юм лөө. Яхан бэ, зүгээрээ. Очиж чинь. Устгах гал юм би юу юм бэ? Йоо, энэ ямар юу ч олооч вэ? Ядж ах. Машина нууна. Оо. За, ашгүй шүү дээ. Нэг мопед таах ингээд нэг дөрүн дугуйтай юм унах гэж бас. Дажгүй бас дээ. Дөрүн дугуйтай. Бороо орохд бас гоё басна. За дараа чи. Шар утаа манруулаа. Шарах. Шарах. Шар мэшитэ шарах маа. Орж ирлээ. Хувцсан. Нүүрн гэсэн чи юу вэ? Юу энэ? 77 наа чи яасан сони? Одоо нэг ийм буурчихад болчихсон шүү дээ. За хари. Аа. Яа яг мөрөх гэж байгаа юм шиг. За ингээ мана. Chroma чуд. Chroma тайч уу да. Chroma team. Би жоохон та нар эвсэлтэй байрлал та нар одоо. Ари тийм, аль нэг гой нэг бөөнөр нэг гой байрлал аваад багт. A few moments later. Зяк тэгэхээр ерөнхийдөө бол манай Chroma club маань одоо ингэ дөрвөн машинтай дөрвөн хүнтэй байгаа. Тэгээд бид нар одоо Chroma-ныхаа хүчийг үзье гэж бодож байна. Өө буудахгүй ёо. Хүчийг үзье. Тэгээд дөрвөлөө нэг сайхан уралдчих уу. Оо, та нар болоогүй шүү. Юу ие энэ үү? Оо, би өөрөө шарах юм уу шүү. Та хүчин үзнэ гэсэн. Үзи, аа, хүчин үзнэ ээ. Оо, энэ зогтхоггүй ээ, нартаа энэ зогтчих байгаа юм. Яа, үди. Мага хөтө гарь ёо. За, хөтө гарь. За одоо ийм нэрлэлтэй байна. Йоо. Зураас мас гараагүй үстэй. Оо, энэ зүг юу гэсэн үг юм? Гараач гэсэн машин яач. Цэвэрлэлч хөө. Өтер. За 3 2 1 go гэж зөө би. 3 2 1 чи go гэж зөө. За байж. За билнэ үү? Мотор од. За 3 2 1 go. Оо оо. Би я гогөл хэлсэн штэ. Мэдгүй маа мэдөө. Яа. Үгүй ээ моторд яа. Ийм уухан оролдохгүй. Чинхэн миний стайлаар оролдож байна. Хүй. Энэ замаа давчилсан штэ.
Алин хүүгээ зүгээр дээр чамайг барина. За арт бол арт бол их гоё юм болчих шиг байна. Яа. За тэр хүүгээ зодогийн байдлаар нэгдүгээр өрөнд явж гин. Айл нах бол сураггүй. Юу нхитэ бол хүүгээ зод бол асуудал биш. Айл нах арт явж байхад бол болно. Хүүгээ зугаас ингэж явж байгаа нэг машин мөрөндөө дөрмийн дагав. Энэ ингэж алцсан явж байгаа нэг мөрхөл хүүди. Юу болчоо? Хаан жоо хонцох юм боллоо. Хараагүй шаа. За бит хоёр баг баренд ирлээ дээ. Хүүгээ зурд яваалах энэ жоохон удаашаарэ. Хүүгээ за. Яа, навшин хордонд парта тавьж ийн нэг ч бас. Хөөхөө. Оо, шилцсэр байгаад гацалт оронгоот ард үлчдэг. Чүр шилцсэн шүү. Энэ бол клич. Миний төлөх клич. За, одоо миний урд гарна гэж гонжин жаа. Яа, ингэ урд ингэ ганцаархна ингэ явахаар амар өөртөртэй хэцүү юм аа. Үйдэж хөхнээ нааш гэж. Хүн чинь уралдаан бэлэв юу илээ. Ах нь утахгүй үгзэг нь урнаа. Аа, над хитэлээс явахгүй болвол. Оо, энд чинь нэг нь амар ойртсон юм шиг. Гэтэ миний жолоодлог скиллиг бол мэдгүй л юм л да. Та нар бол ерөнхийдөө мэдж байгаа шүү дээ. Яг яаж болох вэ? Миний жолоодлогын скил бол нэрээ. Ий хөргөөч яа. Хаан амар олон машин эдэртээ мөргөлдөж явчихсан шүү дээ. Тэгээ та нар яад ингэж ойртод наанаадтай. Оо. Таагаар наанаа сайхан уучраа олцгоо. Би ингэж урд сайхан замын чинь цэвэрлээ л явж. Аа, манай машин гэрлээ асаагаагүй явдсан юм байна шүү дээ. Оо, холын гэрлээ тавина. Ой, хүүгээ цэвэрхэн оролдлоо та. Арт бол заваарсан юм болж байгаа шүү дээ. Дуунаас сонсоод бол би дэлбэлж шүү. Яа. Оор үрцээ. Яна. Нитро гасахаар юм. Манай машин нитро үгүй юм шнэ авш гэж. Үгүй шарт нэг юм яваад байна. Яна. Яна. Яа, бэрэ амар ойрхон ирсэн юм шнэ. Одоо л ялдаг цаг. Fuck. Эцэг хартаа орилоод яваад байна. A few moments later. Йоо, за тэгэхээр бид дөрөв хоорондоо машинаар ингэж байлдахаар боллоо. Arena Wars дээр Carnage гэдэг ийм нэг тийм нэг тоглоом байдсан байна. Тэрийг тоглох болоо. Хэдэл ямар машинаар уралдах юм? Дуртай ажилхан авчих юм. Яг ажилхан машинаар уу? Дуртайгаараа юм уу? Энэ бол ерөнхийдөө бол үхлийн урдлаа шиг юм байлаа. Хамгийн сүүлд тунж үлдсэн ерөнхийдөө ялан last minute standing. Тэгээд угсан хийнийг үлдэх нь гэж байгаа юм. Энэ ямар их өөр бий. Энд бол зөвхөн идэж уух юм шүү. Жохон хурдтай хаш юм шиг авдим үү? Энд дэж юм уу? Оо, надаа 23-р секунд том шүү. Энэ айл нах юу авчаад баярлаа. За, энэ speed нь тэр breaking Speed гэхдээ хурд гэхдээ ерөнхийдөө бол хурдаар баазан л ёо. Гэтэр юу авах вэ гэхээр шүү дээ. Энийг авах уу? Зүгээр жоохон сүртэй энийг энэ арай л амар том алуулах аа. За энийг авчих дөө. Яа, за, let's go. Зя. Arena the Wars. Хамгийн сүүл үлдсэн ялан те. Алнаа. Аа, хүчиг үзье. Одоо шууд алдсан. 3, 2, 1. Let's go. Зя. Бууц мод дэм үү? Шууд ингээл мөргөлдөх юм уу те? Йоо, хүүди. Үс, яаж бууц мод юм бэ дэм үү? Йоо. Бууц зүгээр л мөргөдөм бах та. Би бол flame thrower шиг л. За чи. Эдэртэ энд нэг хоёр нөхөр байгаад багш байх юм.
Аа. Юу хүүди? Юу ээ? Хөөш миний машин буудахгүй наа. Та нар чинь буудаа юм шүү. Яа. Яа. Хөөш энэ буудаа машин чинь гэж байд юм ааши. Яа. Миний юм шиг. Энэ яа юм бэ? Айл нах хийш орцсон. Энэ яа юм бол? Йоо. Йоо. Гал төрөгцөн орж ирдэг гэдэг шүү. Би хамгийн чухал машин авчихжээ. Хамгийн хурдан ч гэсэн. Гэтэ бууж ихгүй. Эй, бүгд. Оо, чинча. Я, за, бэж. Я ингээд буудаад байгаа нэм хэцүү юм аа. Би яаж буудах юм бэ? Маа. Ух. Ух тигээ. Яа, миний машин дисгэрэг болсон. Хэдэл ер нь одоо төлөвлөгөөгөө өөрчлөөд цухтах төлөвлөгөөнд орцгаа. Б төлөвлөгөө. Яа. Митрас цайгаа барихгүй бол ер нь манай машин aim жоон хэцүүд өдрсэн. Хоо. Чие, касаг. Йоо, чинча. Я. У. Тэвэч би дөрөнд дугаар дээр зогсоод бай. Дөрөнд дугаар дээр зогсоод бай. Амарч. Яхути алаа сай гэсэн. Ногт яг. Ох, олчлаа, чинча. Хип. За энэ зүгээр халаалт байсан зөө. Хоёроо харин дөрлөө. Халаалт байсан. Сайныг бол үнэхээр халаалт байла тий. Одоо яг жинхэнэ дайнер гараа. Энэ миний машин жоохон жуул юм аа. За та нарт зөвлөгөө өгье заа юм. Буу муу чухал биш заа. Буу чухал биш. Гол нь нөгөө хажуунаасаа хойноос дэмэж одоо мөргүүлж дэмэж авахгүй байхсаар. Одоо энэ буу та нарт нөлөөлөхгүй байгаа. Аа за окей. Тийм. Тэрнээс биш буутаа бүр ингэ тоноглолцсон баян гар нь л одоо жишээ нь ялаа тавил онцгой шүү дээ. Аа окей. Тэгвэл буу нь яахгүй юм шүү дээ. Юу яа биш. Та нарыг нөгөө нэг хажуунаас чи мөргөөл юу ягаадсэн тэгж дэмэжлээ. Байл руу орох юм. Зэг дараачийн тулаа. Хайш орох уу? Байл руу орох. Бүгдээрээ тэгсэн. Хот бомб руу орох уу? Хот бомб руу орох. Hot bomb. За тэгье. Окей. Hot bomb 2. T. А би одоо англиар нэр одоо тэг жоохон цэвэрхийлэх бол тийж загнах гад юм шиг санагдаж байна. Hot bomb 2. Аа. Arena war. Hot bomb. Маань гараа санитолж хэрэгтэй шүү нартай. Энийн реклам л яваад байгаа шүү. Энэ санитолыг би аа. За. Бомб. Ингээ гараа сайхан санитолтод. За, яан гинэ. Hot bomb гэдэг нь одоо бодвол бомб л тавьд юм шүү, тий? Касах бит хоёрын левел тэнцсэн байдаг шүү. Них муухай энэ гэдгийг. За. Оо, энэ ямар гой гой өнгөтэй машин яа, тий? Энийг авах уу? Саяас манай машин бас жуулдсан шүү. Энэ бол бүр жуулдна. Тэгэхээр энэ хөөх юм уу? Энэ хүнээ хэцүү инегээд. За энийг авч. А, өнгө нь ямар гоё юм бэ? Тус дулаа. Яагаад энийг гэдэг? Амарит систа. Хитра. За энийг юмсан, энийг хэцүү юм. За. Итри зүү энийг л энэ. Гэтэ намайг мэдгүй л байна. За би билээ. I am. Та нарыг идэж уухад би билээ. Яаж уухад? Идэж уулахад гэсэн юм байна. Аа идэж уухад. Идэж уухад мэлсэн шүү. Уулах хүй дээ. Оо тихгүй. Би ямар хүн гэж байгаа шүү дээ. Кацуга идэх заяа агаа нуу юм аа.
TJ 八万，哈哈，很多八万呢。 요 야무르 핸들 미신데 요 미니 메신 뭐 두글 요은비 카소가가 쪽뜨네 이 메신 하고 저 졸라트 저건 키투 메신 벤 딱 비어다 되는 히터 이게 후기즈 요 차차 되었던 거 Yo, mini machine, be machine to boss more, eh? You know, it's near it. Who you, who D? Who would have bombed at your murks to boy, Emma? That's chint. That's a hoot. Yo, Oh shit. 사실 бомба дамжуудаад яваад байгаа. Аа, кас одоо дил бодоод дил. Yes. Би хүүтэй. Э, нэш. Гай чихэн чихэр шиг үг хэлээ. Чихэн чин чихэр шиг үг. Би гэдэг аймаа санаатай энэ бомбын тулгаж байгаа. Ма. Бай. Я ахгүй ээ хүүг эздэг. Би хүүг заавал. Я хүүг заавал. За хүүгээс зохтараа. Намаг нөгөөх нь даахчихдаг боё юм уу? За хүүгээ заадаа энэ тэгээд хэлбэр нугасаа. Йоо би энэ юу нэгээр явуулнаа. Шин дээр явахаар яд юм бол оо. Бомб дэлбэрэхэд 10 секунд үлдсэн гэж байна. За хүүгээс 3 2 GG. Ой ёо би бомбтай. За л касо хаван. Мэдгүй мэдээ дөө. Аа тэг чи дараа мэпэн дээр харагдаж штэ. Алей, наш come on. Чихэн чин чихэр шиг үгийг би хэлнэ. Ниш чин ча энэ яажхад яас удаа яа гэдэг юм шимтэй. Үгүй ээ. Касохыг ялуулж болохгүй. Налиа хүрээд. Та гой чихэн шиг үг сонсохгүй мө? Үгүй. Доктор Тарик. А чинча. No. Чихүүди. Лээ би чадна. No. А чинч. Good bye. Good bye. Йо, дэрэс энэ час юу гэдэ? Яагаад дандаа 2 дугаар байранд ороод байгаа юм бэ? Яа. Ингээд сабах анзаарч байгаа бох. Бид нар ингээд яг хөө бичлэг хийж байгаа хүн эзэн гэд бид нар өршөөлтэй хандна гэж бол байхгүй гэдэг юм. Би бүр тэрэн дээр нь зогсдгоо нас бүр. Коридор тааж байгаа даа. Time survive гэсэн чинь бит хоёрыг хайдлан байдаг шүү. Аа, зинчаа манарэ. Зяг тэгэхээр өнөөдрийнхөө сүүлчийн дууралдаа буюу өхлийн уралдаан дээр Black War 1 гэдгийг сонгосон байна. Тэгээд ямар ч гэсэн 2 дараалаад 2-т орчлоо. 3 дараалж 2-т орно гэж байхгүй. Одоо бол үнэхээр нэрээ. Номер 1. Монголиас 3 шүтээд юм байна. Зяа, тэгээд first round win round-ийн ах 1 болгочих юм уу? Та дарцсан уу? 2 раунд та олчлаа. 1-р раунд, 2-р раунд, 2-р раунд гэсэн үг. Нэх их хөт. За, хөө миний хууц уцыг хараач те энэ одоо. Айда чадна. Хойлог гошно гош. Orange purple. Өксний хүн хөрөн өргөс хийнэ. Э миний хууц уцаас арай л хөөх нөгөө. Нэг чик нэдэг шээ. За. Хойд хамт чикен өмсчихө. Хамт өмсч. За тэгээ та чинь чикен байл өмсч. Чи ямар юм шиг унах гэж байна? Аа, жижигхан машин л унамаар байна. Энэ том машин жолоодгоо ядаргаа тамлие. Тэгэхээр би
Амар амар бодуулж байгаа хөөхгүй. Оо е. Эйж нэг болохоор энэ өөрийнхөө машинод удаад байгаа хөөхгүй. Энэ амар муухай юм. Чтаа ингээд юм баян ядуугаар ялгарлаад байгаа хөөхгүй. Өөрийнх нь машинод юу гэж мөгөөд. Тэд нар буудаж муудаад. Тэгсэн чи би энд ч гэсэн чи зүгээр нэг чикний хувц өмссөн баачга зогсчихдаг шүү бүр. За би энийг авлаа. Энэ арталтай том дугуйтай апо апока я ля о а гэдэг нэртэй. Апокалипси импейлер гэнэ. Мистер Кицу Кицу. Би бэлэн болсон шүү. Манай машин бол артлын дугуй нь бол хөөцөн. Амар хөөцөн. Тэгээд ер нь бол хянз юм шиг байгаа. Урталтай нэг хөөрхөн бас тасгуур шиг юмтай. Ер нь бол ална. Хоёрын эсрэг хоёр талд нь одоо тугаа булаацдаг баг. Оо энэ хүч ингээл энэ хүн ингээл юмд бол нэг хоёр дугуйт төр үсрэх гарч байгаа юм. Нэг бол мопед төр үсэрч гараал. Нэг бол ингээл мотоцикл төр үсэрч гараал. За хоёулаа ялна шүү. Хоёр дор хоёрт орохгүй шүү. Ахын дандаа л ялдаг шүү дээ. Аа юм чинь чав би хайш яваад байна. Одоо эдрийг яах юм? Когнодын очиж аав. Энд юм мин зин он. Тогнот н хаа нэгэн бол энэ дээр омх та. О мана тугийг булаачлаа. Та айлын тугийг нь очиж аваарай. Би тугаа буцааж аваа тий. Хөөе, мана тугийг өг. Би бас тугийг авчихчих боллоо. Та тэгээ буцаад нөгөө нэг мана туг байсан газар аваад ир. Тэглэхгүй байх юм. Үу. Энэ хүү гизнэрээ. Мохо орж ирэх юм аа чинча э маа түгэг өгөөдөх ааш чинч маа буруу мэдсэн аа нэг нэг түгэг зүгээр хамгаалч түгэг хамгаалч бити оруулаарай би бас түгэг хамгаал би арцаа касах би очлаа шүү яа чинч Тэс нэг нэг фок яах вэ? Yes, зат нэг тугийг авчирсан. Эксне тооны хэрцаа 2-1 хүүгийн зэн димитэнцэн явж байна. Хүүгийн туга хамгаалаар туга хамгаалаар. Айлнах манай тугийг хулгайлцсан шээ явж идэг шүү. Тийм. Ааш 2-2 болчлаа. Бэлээ. Гэс яй ой. Йоо. Yes. Тог ин авчихсан шүү. Хүү гизээ тог хамгаалаа. На хүү гиз. Йе би гацсан. Нама гизээс хөдөлгөөд өгөөч. Нана сайхан гацаа. Эфи удаан дарах юм бол респаун гинэ. Аль вэ респаун? Йоо. Цэлтрийн гацаа гэж юм. Тог ин булаацсан уу? Булаачгүй байх ба дүн. Маа тугийг авчиж. Ааш 3-3. Ха 2-3 юм уу? А одоо өөрөө. Чинцээ маа нэрэ. Алье. Аа юм арта. Тога манцсан зогсчихдаг шүү. Хамаагүй. Лээ. Оо энийг юм буугачтай алье. Би тугийг авлаа, тугийг авлаа. Авсан. Одоо би замдаа. Хүүгээ зүг рүү гаяв. Хүүгээ тог руу гаяв. Би итриг хамгаалсан. Хүүг эзнэр өндөө барахгүй шүү. Тэдэ яа. За туг нь ирсэн. Хүүч мөцхгүй шүү. Яа. А, nice, nice, nice. Нуп. Нупс. Нуп. Nice, nice, nice. 3-5, 3-5. О, Хүүг эз манай тугийг булаацсан байна. Кюгит. А захаа нэг ганц юу өгчөөч дээ. Нэг ганц туган дээр голоо зөхөдөх юм аа. Авсан. Өчиг минь доош ямар юу байтал нуу. Окей, let's go. Би боро машин авчичээ. Let's go. За ингээд манай туг ирсэн. Let's go. 4-6. 1 минут гар үлдсэн байна. Хүүгийн
цааш нь унгаа. Хүүгээ чи туг авах гэж байгаа юм уу? Хүүгээ чи туг авах гэдэг шүү. Айл нэг туг авцсан. Тэр хамаагүй. Эмэр. Энэ яаж би энэ туга буцааж авахын танаас? Туга буцааж авч чаддаг юм бол би өөрийнх нь туг нь авнаа. Сохсох хэвээр байхгүй юу? Сохсох хэвээр. Аа, машин энэ үү? Элүү залуу минь яваарай. Чи одоо шиний үү? Яа. За, за би чи энэ. За, за та авчих авчих. Би дахиад энэ чэнэс таныг яхаар чи авчи. Та газ наадах байрлаж. Би тайрыг зүү машин авчи. Гайс за дахиад дараа чин тугийг би авсан. Let's go. Юу би шатлаа. Йе би шатлаа. Йе би шатлаа. Йе би шатлаа. Йе би дэлбэрчлээ. Эх нэг тойрт дэлбэрдэг боо юм аа. Би тугтаага байна уу? Оо туга алдсан байна. Эй нара туг нинд бичдэг. Аа та туга буцаасан уу? Nice. Аш чинча. Нэг чи. За это гиги. Это гиги. Раунд нэг манах, раунд нэг манах. Хүүгээ би ганцаараа 5 туг авлаа шүү дээ. Чи юу юм гээд байгаа юм бэ? Чи ахад нэг хитгэн нэг авцсан болов. Энэ бичлэг. Манаха энэ бичлэг дуусны дараа хүүгээ зайлнаа хоёрын дунд тулаа болох байх. Энэ юрд их янзтай шүү. Би дөрөв авсан юм биш. За за. За одоо 2 дугаар раунд. Одоо 2 дугаар раунд байгаа. Round 2. Round 2. Одоогийн байдлаар дэлхийг хавхаруулсан байна. Юу нээр би буруу үнтэй би ахаа сэний машинтай болчихлоо шүү дээ. Тэг штэ. За одоо хоёлаа дахиад салив. Шот бомб мам бүх юм бүх зэвсгээ ашиглая заа юм. Ахаа очноо. Хүүгээс гэс яваад тоо таавараа заа. Хоёлаа өг зөгрөн бургасч. Йоо. DJ my dog. Аа, тога хамгаалж байгаа хүн. Амчхуу ээ. Амчхуу. Аа, касах болоодсон шүү. За, та наатаа газ авчиж би энэ чэн дараа чин тогийг авах гэж байж. Тик тик тик. Яа, энэ хүн чин намайг бүр энд алхаар шийдчихэ. Өөцө. За, би нэг нь авахтай ажиллахаг болсон шүү. Респаунд наа. За би дахиад нэг пог авах гад үзэтий. За би очлаа тисчээр. Эмэр блоклж байна. Казах. Ие би гаццаг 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 fuck. Nice you. Би бүр ингээд байсан юм аа тэрэн сар. Аа энэ бүр амар зүүн хамгаалаад тах. Казах тэр эфи отандар эфи отандар. Оо 2-1 болчлаа. Чинчаа. Намаа гаргаач. Яам чимүү бэ? Хурдлаа үгүй наач хүрээ дэр. Одоо энэ ордон цай гарцсан байгаа. Ордон цай гарцсан наач хүрээ дэр. Кэс кэс кэс. За за очиж чинь очиж чинь. Одоо багийн тоглолт хийнэ тэнд. 2-1 багийн тоглолт. Энэ ордонд нь хүүгээс галзуулд тийш. Nice nice nice. Аа nice nice nice. Энэ чинь багийн тоглолт. Юхүүди. Уу. Уу за ахын тойрог уу. Энэ хүүгээс тог хулгаалаа гүгээд тийш юм. Чи чимээг байж байгаа мó бацаа чаарын. За тогын госсан. Тогын госсон уу? Тогын госсон. Одоо энийг бол байрандаа л авчих хэрэгтэй. Тэ савч тавчих. Стэч стэч тэмрэ. Тавцсан штэ. Тавцсан. Зав я фракш. Аа, энэ мө. Ингээд тайрагдаад ихтэй. Энэ мө бацаа манай төгөөг хулгаалаад байгаа юм. Май. Тэ нөгөөх чи хамгаалахад үлдсэн шүү. Зэ. Наа хинч одоо манай төгөөг буцаагаад тэнд авчи. Аа, маа төг очичлаа 4-4. Аа, энэ хамгаалж идэг. Аа, гой шүү, гой. Үнэ гой багийн тоглолт. Йоо.
За тагкаст тавиач аваа тавьс би хоёр дахь нь авчин хоёр дахь нь авчин. Яа. Аа. Авцаа. Авцаа шоо, авцаа шоо, авцаа шоо. Энд чинь чинкен багийн тоглолт. Манайх там нөө моциклтай хүн бүр хөөрхи шурхаж байгаа юм аа. За найс 5-6. Моцикл үнэхээр одоо гэдэг. Моцикл. Юу нара? Хачууд би энийг яг одоо буучих юм яах вэ? Ийм мусок. За та аваачаа тавьчих. За түгэр түгэр. Алиа миний замаас яваадаг үү? Касах ирээрээ. Яа, намаг яаж ингэж чадж байна баяр та. Хүшин хүүгээд чинь коллект хийгээд шүү. За, бэж очиж, би орлоо. Аа, гой. Авсан уу? Авсан. Одоо би энийг delivery хийчихэл боллоо. Йой. Отогоё. За, Казуг ин авсан шүү. Оо, нам, зурга, алуу. Хүүгээд. Аа, хүүгээд манай түгэйг хулгайч. Ой. Йой, нёрт автан. Хиан гарсан юм уу? Бассан юм уу? Би гарцаа энд чонг хүлээж ий. За одоо хойтойхоо очлоо. Аа. 7-8 болсон ш. Гэлцэр тийч. За очиж гэнэ. Чи ордор даа. За одоо ардор даа. Гой. Мин бүр гой. За такас аяача тавьчих. Би дараах нь авлаа шүү. Дараах нь авлаа гурлаа. Энэ юу ч гэрэй. Ай. Такса. Чичи. Чичи 22,000 доллар инзи. Yeah. Yeah, my man. My chicken is. Циклос сай үнэхээр бэс сонголт байлаа. Яа, нэр өнө сайвер амар гоё баг ажиллаа боллоо л та ялч. Хурдан юм байна. Мэтчилг. Хүүгээс бүр 7 юу болсон байна шүү дээ. Тий, яг ингээд хоёр бол их бай обжектээ касахыг үтсэнгөө. Ялч би нэг том машинтай буруу юу очижээ. Хурдан машинтай байсан бол бас арай өөр ахлаа л та. Инжэ, сүнсээ арах уу? За хэдүүлээ бичлэгийнхаа төгсгөлд нь шүү дээ тий. Читатор байдаг. Сүнстэй очиж гар ярих байгаа. Тэгсээр манай өнөөдөр бичлэг. За тэгээ сүнстэй очиж селфи дээ. Ой, тэнчэнэ сайхан. Амьдрал ямар хөө байдгийн хөөрхөн амтан бас тэгээд компьютерийн сүнс ямар байдлыг багх вэ тэгээд амьдралын сонси тэгээд очиж тэднийд нэг хоноод а? Жохон юу юм гэсэн шүү дээ. Сүнс нөө. Тэгээд юу шүү дээ жохон. Спич жоохон аимхан байдаг хүнд бол жоохон эвгүй шүү. Яг одоо зүрх сүцний өвчтэй болон бага насны хүүхэд үсгийг хариглана. Аа, тэрийг өвчтэй. Өмнө харж байгаа. Зүгээр ч нэг сүнс уушцаа ёо. Одоо жишээ нь одоо чиний аккаунт чинь баг зэрэг одоо нэг тийм шүглж байгаа юм шиг нэг тийм юу байдаг аахгүй юу? Одоо жишээ нь ингээл одоо аккаунт руу жаарж ирэнгүүт яг шүн болон гэрчээрч юм байна. За ингээ өнөөдөр юмчлаг гинт хөрөөд өндөрсөн. Эрен. Тийм аимхай тий. За одоо хэдүүлээ сүнсийн газар руу оролтнаа. За ингээд хэлэх юм уу? За 1 2 3 2 2 Ямар сони хэлчихвээ. Сайн санасруугаа мөрөглөдөөсөн шүү.
Ach, shit, Gott. За, окей. Намайг дагараа. Дагараа, дагараа тэр. Үгүй ши ингэж явах юм уу? Оо, энэ чинь чинь миний явдаг сурсан тассан зам биш үү? Ингэ шорон замаар сайх. За, би нэг төлөвч болох байхгүй юу, guys. Унаалт чиж шүү. Яа. Яа. Fuck. Энд дэше гарах уу? Доор хитэн гараад бай. Доор хитэн гараад. Буцхтай хөдөлөө тэр доотлын хитэн гараад үгүй. Яа, чи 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 no no no. No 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 no. Эхлээ би. Ээ зүв. За одоо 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 тогт. Энд дэше гарах юм уу? Дэше гарна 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 гарна. Яа, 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 цаг тоо. За, бэж. За, чи чи. А тэгтээ 2 минут байгаа мэн үү? Хил хил. Яа, хил оролцлоо. Хил хил хол явлаа. Хил хол явлаа. Гой. За. Хэр хол явах вүлээ? Нэг хол явахгүй шүү. Дандаа ингэж хүний алдаан дээр ажиллаж байдаг. Олчлаа. Окей. Энд дээ. Хаан. Инд инд инд. Оо, чинча. Ой, ой. Та гой тавьчих хэвлээ. Чи хүү ди энэ ч нэсэх юм бол та чинь чиж ята гээ. Хараагаал явчих. Йоо би энэ чинь бүр таазар орж ирж байгаа бо юм аа. Биш миний машин унтарсангүй те. Гэрэл ансаалтай байна уу? Асаалтай. Би тэр дэлхий ч харагдчихтэй. За. За одоо 23 цаг гэхэд оо өстэй хэдүүлээс тоггүй юмчлаа. Юу өстэй янз. За одоо манха сүнстэй гараа. Энд яг яг энэ дээр ингээд харагдтыг. Үй та унчу энд юм уу? X нь ханаа. Шинж жоо хэлчихгүй шүү заяа. Яа энэ шүү. Гэт чичрээд сандрат сандрат юм уу? Яа. Манай дөрөв мэш хараа. Гаард. Гэвэл би гэрлээ хасаад тий та. Гэрлээ хасааж алцсан жагаа нөгөө юугаар марцчих. Вико. Remote, engine, engine, oh, engine, the headlights. Nice, Arch. Oh, my heart is getting shot. It's embarrassing. Yeah. Oh, this is really just a hole. So. What's that? Slagging. I got it. Yeah. Муха орилт шүү цаа яа. Тэнгүү чин нүд чин харах болно. Тэгээ. Шууд өөр ертөнцид очих цаа яа. Тэнгүүд би хэдүүлээ бол би нэг харж чадахгүй. What the fuck? Юу? Юу вэ? Нэр ирээд байгаа юм уу? Юу яа. Аа яг хөө сешн дээр байж ин цаа яа. Гэтэ хэдүүлээ би нэг харж чадахгүй. Тэнгүүд чихэнд чин ингээд яг ингээд нэг 3D-гээр тойроод ингээд орилоод байгаа шүү цаа яа. Тэрнээс ч жоо ажиллахгүй шүү. Ааш чи чатаас бичлэгээ дуусгачих юм өнөөдөр эмчлэг өөдсөн тавхан байлаа. Тэгээд өнөөдөр эмчлэг ивент тэтгсэн сүнстэй баярлаа. Юу нхи ивент тэтгсэн сүнс. Маш нэрэл тэтгдэг тийм үү? Би жоо юу болох гэж байна. Би жоо эвгүүтээ. Би энэ аим шиг юм хүмүүс амар дурггүй шүү дээ. Энэ тогсч. Жоо хойн зогсно. Заа даа тавс гэж. Тавс гэж. Тэг юм зөвөрл нэтүүлс гарч ирдэ. Йоо. Яг компьютер энэ унт дардгийн дараа л унтрах ч дээ. Өөтер гараад ирсэн. Йоо миний хөшөө санд. Эхлээ хийхгүй. Харагдах байж байгаа шүү. За. За. Йоо ягаад стан дээр сүнс өгд юм бэ? Новш гэж. Йоо энэ царэмэр энэ. Ноо. Эхлээ зургийг авна. Амар тулч чахал харагдах байж дээ. Зургийг авсан. Камера орд. Өш хитүүлээс хамт селфи яаж селфи дээ
Эвч а скриншот хийчих та нарын энэ тавьчих. Энэ зогсож байл харагдана. Тэг надаа одоо харагцаар л шүү дээ. Энэ дээр нь юу гэнэ вэ? Жок гэнэ үү? Ой, тоолчлаа. Надад харагцаар л байна. Бүр ойртохоор харагдгаа болчих тийм ээ. Та нар энэ юугаар дурантай боо ойл дурантай боогаар үзэж. Би ад надад харагдчих шүү дээ. Йоо ямар юу царай мэр үү? Үш ягаад энэ тийм сүнс үт юм бэ? Эний түүхийн мөхийн мэд юм уу? Алгалцсан. Яваад гүцэн үү? Миний яг миний утсан дотор орчлоо. Миний утас ингээ гаццсан. 00 цаг болоод тэгээ алгалцдаг байхгүй. Э миний утсан дотор энэ сүнс сүкс. Сүнс нь шүглжлээ навш гэж. Нэг хитэн гараа пикник хийж лээ хэдүүлээ очиж. Би зүгээр л навш гэж би зүгээр л энтер дарчих хэстэй юм биш. Миний нэг гэрл хайцсан бай. Тэр сүнс алгуулсан. За таних яг хаа гэрлэг байна. Минийх бүр гэрэл байхгүйсэн. Энэ подоор нь л асчих. Хаанаас вэ? Надаас доор пикник хийжсэн газар гар дээр очиж хэдүүлээ бичлэг дуусгая. Найхан доо очиж юм шиг байна даа. Ой, гараад ирцгээ. Энэ ямар сүндүү майхан бэ? Гайхалтай галын унтраана. Зүйл гал тойрон. Бор эргэлдчихэд гэнэ. Гал тойрон бүжих үү? Галын надам ийх үү? А энэ ингэж. За ингэж өнөөдөр юмшил их сайхан боллоо ингэж. Би ээ, би бас шатаад. Ой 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 ой. Ой ой ой. Болилттай бай. Ши шатц. За за ингээд бишлэгээ энэ төрөд өндөрл. Наш манаха. Манай нэвтрүүлгийн ивент этгээч нар наш өдрөө. Оо надад нэг гал нараад байна. За ингээд бөөнөрөө сангалтай. Юу хүүхди. Ингээд бүгдээ дөрүүлээ шатчихагаа доо солгоо юм биш. Тэстэй шатъя. За тэгээд энэ төрөд өнөөдөр гамшлиг өндөрлээ тэгээд ямар нэгэн даалгавар маалгавар биелүүлээгүй гэдэг өнөөдөр юмшлиг сонирхолтой байсан гэдэгт итгэж байна. За тэгээд ямар ч гэсэн бити надад бити галаагүй. За тэгээд дараа чаанчтай Minecraft эсвэл өөр тоглоомынхаа бичлэгүүдээр уулзцгаая. Тэгээд өнөөдрийн имчлэгтэй хамт байсанд үнэхээр их баярлалаа. Намайг бүр Snapchat-даг шүү. Тэгээд дараа чаа сонирхолтой бичлэгүүдээр уулзцгаая. Тэгээд бид надтай хамт тоглосон Хүүгийн Сайлен Айлинсах тэгээд Казуг ах нартай баярлалаа. Тэгээд бүгдэрийнх нь channel яг доор description хэсэгт байгаа. Тэгээд ороод бүүнөрөө subscribe дараад өгөөрэй. За тэгээд хамт тоглосонд баярлалаа. Дараа чаан сонирхолтой бичлэгүүдээр уулзцгаая. Баяр та. Тийж байж. Peace out. Тийч. Тийч. Нашнаа ап гүд. Яг ингэ дуусгаа гараа ингэ бэлдсэн байх шиг. Үгүйч. Яг чаа. Үгүйч. За би ингэ галт. Үу энд бүүнөр алхаар шитчихэ бид нар. Шатаа. Гутглаа шатааш. За тэгээ peace out guys. Чао.